За сайн мэсэн сурагчдаа өнөөдрийнхөө биеийн дэмрэг хичээлээр бөмбөгтэй дасгал болоод бөмбөг шидэлт орноо. За тэгээ хичээлдээ ихтэй ороорой. За бөөндөө нэгэн бичлэгийг үцэцгээе. За хэрэг үгэрт бөмбөг байхгүй бол гэрийн нөхцөлд цам зүнд ашигдан хэрхэн бөмбөг хийх талаар хамтдаа сурцгаая. За эхлээд цамцаар бөмбөг хийнэ. Дараагаар нь өмдөр бөмбөг хийх байгаа. За хүүхдүүдэн бичлэгийн сай үзээд хичээлдээ хийсэн бөмбөгөө ашиглан төгтө оролцоорой сурагчдаа. Та бүхэндээ амжилт хүсье. За сайн бичлэгэн дээр гарсан бөмбөг залалт болон бөмбөг шидэлтийг төгөл тасалыг бүгэндөө та сурья сурагчдаа. За өнөөдрийн хичээлийг хамт цаах хөгжлийн онцлогтой сурагчд маань чулуун цэцэг шиг дураагаад за дасгалыг хажуу талаас гүйцэтгэх багш бол Цэрэнлэн багш маань байна. Тэгээ хичээлдээ төвтө оролцорой. Өнөөдрийн ихний дасгал бол би халаах энгийн дасгал байна. За бүгд бөмбөгийн баруун гартаа барина. За багш нь зүүн гараар хийж үзүүлнэ. Хүүхдүүд талын тусгалаараа дандаа дасгалыг баруун гараас эхэлчихье шүү. За хоёр гараа за бөмбөгийн хоёр гараа шилжүүлээ. За 8-ын тод 3 э 8 7 6 5 4 3 2 1. За дараагийн дасгал маань за гарыг цэжний өмнө бөмбөгөөр барьад. За хооронд нь зөөлхөн гарын алгаар хооронд дамжуулна. 3 э 8 7 6 5 4 3 2 1. За дараагийн дасгал. За их бийг бөмбөгөөр тойруулъя. За анхааралтай. За баран гуртан бөмбөрсөн. 3 э 1 2 3 4. За эсрэг талдаа э 5 6 7 8. За дараагийн дасгал. За баруун хөлөөс багш нь алхана. Эхлээ нэг удаа хараараа сурч. Баруун хөлөөс алхаад бөмбөг аваад зогсгоно. За нэг хоёр хөл дээрээ ээжлэн дасгалыг гүйцэтгэх болно. За анхаар. 3 э баруун хөлөөс явла. 1 2 зүүн. 3 4 5 6 7 8. За саяны дасгалыг алхаж хийсэн бол одоо өсрэлттэйгээр хийж гүйцэтгэнэ. Өсрэлттэй яаж хийх вэ гэдгийг эхлээд нэг удаа хараарай сурагчдаа. За хараарай. За дасгалыг 8 тонд хийж гүйцэтгэе. Анхааралтай. 3 э 1 2 3 4 5 6 7 8. За сая хөлийн дотор талаас хоёр гараар дамжуулсан бол за одоо эсрэг талаараа гадна талаас нь дамжуулъя. Анхааралтай. 3 э 1 2 3 4 5 6 7 8. За жоохон ачаал авсан учраас хөлийг суллаад дараагийн дасгал бэлдээ. За дараагийн дасгал бөмбөгийг хоёр гараас хажууд нь шидэд хавсарлтнаас бөмбөгийг барьж авах гэсэн. За хамтдаа тэсээ анхааралтай. 3 э 2 гараас шидлээ. 1 2 3 4 5 6 7 8. За одоо ерөнхий бие алалт бөмбөгтэй дасгалууд маань дуусч байна. За үндсэн хичээл болох шидэлтийг орё. За шидэлт маань өөрийн дурын техникээр хийж гүйцэтгэнэ. Ямар нэгэн үндсэн техник гэж баригдахгүй. За эхний дасгал бол доороос дээш нь шидэж хоёр гараа барих байгаа. За энийг маань ямар нэг сагс руу шидэх зориултаар шидэх учраас хэдлээ бөөндөө эхлээд дөрөв удаа дасгалыг давтыг баруун гараас. Анхааралтай. 3 э 1 2 3 4. За солгоо. Буюу зүүн гарт өгдөлөн зүүн гарын дээр дасгалыг үстгэ шүү. За дараагийн дасгал маань хоёр гараар дээш хийдэй. Гаралтай 3 э 1 2 3 4. За дараа. За баруун гараар дээрээс нэг гараа шиднэ гэсэн. За анхааралтай. Дөрөв удаа дасгалыг үстгэ. 3 э 1 2 3
Төр. За. За дараагийн дасгал 2 гараар ашиглах. Бага. За анхааралтай. Цагсан бөмбөгийн техникийн ерөнхийдөө төстэй. За анхааралтай. 4 удаа давтыг ураа. Э. 1 2 3 4. За. За саяны хийсэн дасгалуудаа сагс руу өөрийн дурын техникээрээ хийж үзтгийе. За ямар нэгэн сагс эсвэл сав за бөмбөг шидэд оруулж болох ил савд байж болно. Сав дотор уут эсвэл чиг тэлчрээр арчаад за дуртай дурын цэгүүд дээр бөмбөг байрлуулаад тэр цэгээс өөрийнхөө дурын техникээрээ бөмбөг шиднэ. За багш нь тавханд 5 цэгээс 2 бөмбөг шидэж үзүүлье. За шидэлтэ өөрийн дурын техникээр шилж болно. За, саяны шидэлтийн техникээ дурын цэгүүдээс ээж ав гэр бүлийнхэн гишүүдтэйгээр хөгжөөнтөгөр тоглож болно шүү. За тэгээд бөмбөгөө ашиглан хичээлийн төгсгөл хэсэг болох сунгалтын төсөл өгцгөөё. За бөмбөг баран гартаа барьчи. За хөлөө нийлүүлээд за шилбэний ард буюу шагаа үеийн ард баруун зүүн гарлууга дасгалыг шилжүүлэн хийж гүйцэтгэнэ 8 удаа. За амсгал аваад гаргаад явлаа 3. Э 1 2 3 амсгал гараад дөрөв өвдөг нуулахгүй 5 6 7 8. За аж хүнд өгөөд за хөлийг суллаад за хөлдө мөрний хэмжээ зэ аваад за бөмбөгөө хоёрын хоорондоо 8 таа эргүүлж сунгалт хийнэ гэсэн үг. За өвдгийг нугалж болохгүй. За дасгалыг хамтдаа гүйцэтгэе анхаар. Э 1 2 3 4 5 6 7 8. За аваар тал бөмбөг ирсэн. За одоо уурша бөмбөг өнгөрүүлээд 3 э 1 2 3 4 за аварт барьла 4 3 2 1 за айхын буцаагаад за хөлийг суллаад за дасгал хөдөлгөө хийсний дараа мөн биндэмрийн хичээлийн дараагаар сунгалтын дасгалыг хийж хэвшээрээ зөвчтэй. За хичээлдээ итгэвтэй оролцсон нийт хүмүүстээ баярлалаа. Өдөр тутамдаа дасгал хөдөлгөөөр хичээлж гаргалаа дэмжээрэй. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.